Асан гэргийн мянган хорооны хуралдаан, чуулганы хуралдаан дээр бас энэ асуудлаар би бол өөрөө саналуудыг хэлсэн. Тэгээ миний саналыг бас харгалзаж үзээд засгийн зөвлөлтөд саналын томьёол хийгээд өнөөдрийн хурлаар ингээд оруулж ирж байгаад бол талархаж байна. 3 4-дүгээр саналууд бол би хэлсэн одоо зөвлөлүүдийг бас бүрэн дүүрэн ингээд тусгачээ. Яамныхан ажлын хэсгийнхэн талархаж байна. Яг одоо хураах гэж байгаа саналын тухайд бол толуу хот гэдгийг бол би эсэргүүцэд байгаа юм бол байхгүй. Гэхдээ 5 дахь өдөр бол чуулганы хуралдаан дээр Лундаа Жансан гишүүн бол одоо энэ орон нутгийн бас нэг алдартай хүмүүсийн нэр ус гээд нэлээд олон нэр ус юм дурдж байгаа. Өнөөдөр энэ саналыг оруулж ирж байгаа юм байна. Лундаа Жансан гишүүнийг энэ ярьж байгаа бүх зүйлүүдийг л радио телевизээр энэ орон нутгийн иргэд, орон нутгийн удирдлагууд бас сонссон байгаа юм. Тэгээ өчигдөр аймгийн удирдлага, аймгийн иргэдийн хурлын одоо удирдлага, аймгийн засаг дарга энэ төр нь бол бас хоорондоо энэ хавссан сойдөр ярилцацгаа жил дээ. Нэгэнт өөрийнх нь нутаг дэвсгэр дээр бас юм хот байгуулж байгаа учраас ямар нэр байх вэ гэд. Тэгээ энэ хүмүүсүүд бол шин зуун мод гэдэг нэртэй одоо шин Дели, Нью Дели, шин дархан гээл одоо бас энэ дэлхийн жишгч байна. Манай урд бас жишгч байдаг ийм нэрийг өөх талар бид санал нэгдэж байна. Энийг та одоо бас уламжилж ярьж өгөөч ээ, хэлж өгөөч ээ гэсэн. Тэгээ би энийг бас дуулах чи бодвол тэр талаараа энэ ажлын хэсэгт бас аймаг орон нутгийн удирдлагууд дуулгана ярина гэжсэн. Тэрнийг би бас асууж байгаа юм. Тэгээд Лундаа Жансан гишүүнийг яг энийг яг одоо шууд ингээ хураалгачихгүй та нэг төр татчих авдаг юм уу? Тэгээд тэр орон нутгийн усуудын дуудаж уулзаж байгаа нэгдсэн ойлголтод төрчихөж ингэхгүй бол энэ бол олон зуун жилийн түүхтэй хотолж магадгүй шүү дээ бас. Тийм мэдээж болж таарна. Тэр бол энэ маш том хөрөнгө оруулалт хийсэн сонгосны буудлыг одоо ингээд дагаж байгаа. Тийм учраас бол тэгээд нэг энд нэг 10 хэдэн хүн сууж байгаа шууд санал хураагаад шийдчих нь бол бас очир дутагдaltaй болох юм болоо гэж бодогдож байгаа маа. Тийм учраас энэ дээр Лундаа гишүүнийг би шүүмжлэх талаасаа биш. Ийм нөхцөл байдал орон нутгийнхан яриад байна шүү. Тэгээд нэг та бодолцож үзээч ээ гэж хэлж байгаа. Тэг яамд санаа оноогоо хэлсэн юм байдг юм уу, үгүй юм уу? Тэрний нь уснаг сонсчмаар. Зя Лундаа гишүүн саналаа хэлчих. Дараад нь яам тайлбар өгсөн. Дараад нь нэхэрлэн гишүүн заналаа хэлчих. Би бол RCT гэдэг санал яам оруулж ирсэн. Тэгэхээр агаарын хот гэдгээд яваал дайлтай байж тээ. Тэгээ гадаад нэртэй. Тэгэхээр эн чи ямар ч байсан нэр өгөх ёстой. Эний ирээдүйд их билэгдэл бодож байгаа юм. Тэгээд одоо яг уу би Төв аймаг бол их алдартнуудын нутаг. Нэг нэр сайхан нэр одоо өхөн зүйтэй гэсэн санал тавьсан. Тэгээ би энийхээ дараа бол нэлээд бодсон л доо судалсан, бодсон. Тэгээ энэ Монгол Чингис хаан дөрвөн хүүтэй байсан, отгон хүү тулыда энэ одоогийн Монгол улсыг бол тийм үү тэр чигт нь одоо хуваарилсан байгаа шүү дээ газар нутга. Тэгээ энэ одоогийн Монгол улсын юг хамаарч ийсэн энэ одоо хан бол Тулуй. Тулуй бол хаадын аав юм. Монгол улсын гал голомтыг сахисан хүү юм. Хамгийн сүүлд Дүшээ тааныхан энийг өвлөөд Төв аймгийн хүү юм гэж би бол их олон талаас нь бодсон. Тэгээ одоо энэ Азийнхан Африкийн улаан тэнгисээс нааших тэр хэсгийн цөмөрөө Монгол энэ онгоцны Чингис хаан онгоцны буудалд буухдаа энэ хүлэг хааны аавын нэртэй хотод бууж байна гэж ингэж ярьж байгаа хэвээр. А дэлхийд дахин Америк, Аз твийнхэн тэр чигээрээ буухдаа энэ бол Хувлэ хааны аавын нэрээр нэрлсэн хот юм байна гэж ингэж. Европынхан буухдаа энд бол Мөнх хааны аавын нэрээр нэрлсэн одоо хот юм байна гэж. Ингээд дотоод талдаа ч гэсэн тэр гадаад талдаа ч гэсэн тэр энэ их утга төгөлдөр юм болов уу гэж би бол одоо бодсон байхгүй. Ариг бүх гэд дөрвөн хааны одоо аав шүү дээ нөхд. Хогрог дугаар ер нь Хинтэй аймгийн төв Өндөр хаан гэж сайхан одоо хот байсан нэртэй. Өндөр хаан гэдэг бол Чингис хаан л гэсэн үг. Тэгээд иргэдийн хуралд шийдвэр гаргаад Чингис хаан хот гэд Төв Хинтэй аймгийн төв Чингис хаан хот гэж нэрлэчихсэн. А тийм учраас биш бид бүхэн Тулуй хот гэдэг нэг юм хот байхад бол одоо болдох юм аа. Энэ Монгол улс яг өнөөгийн байгаа Монгол улсыг тэр чигээр нь хамаарсан одоо хаан байлаа.
Тэгээд энэ хаатын хаад хам аав байла. Энэ их чухал одоо би бэлэг дэмбэрэлтэй түүх соёл энэ алсын хараанд бол их нийцж байгаа. Тэгээд цаашдаа бол одоо Төв аймаг улам бүс нутгийн том төв болохоро 100 мод тулуй хоёр нийлхээрээ Төв аймгийн нэрийг харин одоо тулуй хот гэдэг нь бүр алдаршиж одоо том хот болж ирээдүйд гарч ирэх юма гэсэн ийм байдалтай байгаа учраас энийг манай Төв аймгийн удирдлагууд иргэд энэ төр их зүв ойлгож хүлээж авал алстай их үлзийтэй сайхан бэлэг дэмбрэлтэй юм болж магадгүй шүү гэдгийг би Төв аймгийнхандаа зориуд хэлмээр байна. За ингээд ингээл да. Ийм учраас энийг засгийн газар яам тамгийнхан хоорондоо яриад тэгээд эцсийн одоо ингээд анхдугаар хилцүүлэг хийж штэ эцсийн хилцүүлгэн дээр нэрэн дээрээ хаглаад шийдэхэд бол болохгүй гэх зүйл алга. Гэхдээ энэ тулуй гэдэг энэ нэр бол их утга санаа төгөлдөр нэр шүү. Санкт Петербург гэд өнөөдөр Петр их Петр хааны нэрээр нэрлсэн хуучин Ленинград хот одоо Санкт Петербург ингээд ё байн энтэй адилхан газар болгонд байна. А манайх вэ штэ яг тулуй хот гэдэг нь бол яг орчин үеийнхээ хот дээр нь 100 модтойгоо нийлээд энэ басын энэ жижиг басын нутаг нутгал Төв аймгийн нутаг дээр хөгжлийн нэг гол том төв болвол бараг нийслэлтэд татагдахгүй. За зандас шатар дарга. Дундаж янцсан дарга.